Аа намайг бамбар гэдэг. Донго мишэл можих гурван найзтай ямар авьяас үдүлэхээр ирсэн бэ? Оо, төлөг оншлог. Аа тэгвэл найз чам дамжилт үсэд. Арттай, чацаргантай бамбар заримгийг биелгэлж байна. За баяртай. Замайта. Цо. Танилцаж ямаг хэн гэдэг вэ? Дүүс. Хитэн настаа? Тав. Өнөөдөр гурван найзтай ямар ямар байж үзэлх вэ? Дуу сүлэг онцлог. За тэгвэл эхлээд 100 доллараа. 90 алагдсан хөстө 90 янз ичхрээ алин бүгдээр өрлөг төртөсө. За баярлалаа. Абайруули. Нада, наатууга заавал бүтнээрийн сураараа заая. Аха. За, одоо энэ шүлгээ уншаарай найза. Бэлчмөр хорхондо бов талхан дуртата өвөллөхөр дартак та өсөн ногор шаргадаг та жив дуурдаг та жижигэн хорхон бэлчмөр та. Яа байна? За, адаарын гурван нэг таньсга талахгүй. Алтан даралтай их төрвэ. Нар. Төв. Өөр. Ха, өөр. Өөр байхгүй. За, тэгвэл одоо гурван нэгтэй гэр бүл ихнийгээ танилцуулаач. Манай авиг Баянбат гэдэг, манай ээжийг Сарангэрлэн гэдэг, манай дүүгээ Болорл хүрэн гэдэг. За тэгвэл одоо аав ээжтэй хайртай шүү гэд мэдчилгээд өмшүүлээрэ. Аав ээжтэй хайртай шүү, мэй өөдөө хайртай шүү. Хайртай гэр бүлийн сосоо зөндөөг барьж байгаа хаа, тийм ээ? Тэглгүй яах вэ? Одоо ер нь нэг гурав талхаар нүдэрийн шүү заяа. Нэг гөр гөрөө. Манай найз өөрт бэлэг гарч ир. Аби, даби, дүүги, бок. За ингээд манай хөтрүүлэг таралцсанд баярлалаа нэ. За баяртай. Баяртай. Чимэсний ам хийс бол сатангын үстэ амтлаг чихэр зэнэр хоттой чихэр сатан хэлбэртэй би pop kiss pop mustache ахын төлөв чимэсний ам хийс бол сатангын үстэ амтлаг чихэр зэнэр хоттой чихэр сатан хэлбэртэй би pop kiss pop mustache ахын Бамбар цайртай. Үнхээр гоё надад дахиад цэвэр арцтай. Бамбар зэрмэг. Нөхөр бит хоёр өнөөдөр хүүхдүүдээ ястар сүлжилгэнд бүртгүүлж эхлэв. А тэр нь яа дэ? 14 нас хүртэл аав ээждгээ үнгүй ярих юм байна лээ. Тийм байд юм уу? Мобиком байш дээ. Танилцъя. Чамаг хэн гэдэг вэ? Намайг Ануужин. Намайг Бамбар гэдэг. Донго мишэл можих гурван найзтай ямар авьяас үзүүлэхээр ирсэн бэ? Нэг дуу, нэг шүлэг. За тэгвэл найз нь чамд амжилт хүсье. Арттай, чацаргантай Бамбар заримгийг биелгэлж байна. За амжилт хүсье. Баярлалаа. Самбаны найз. За танилцъя. Чамаг хэн гэдэг вэ? Ануужин. Хэдэн настай? 5 настай. Өнөөдөр гурван найзтай ямар авьяас үзүүлэх вэ? Дуу шүлэг. За тэгвэл эхлээд дуугаа дуулаарай. Аав та би дуудулж өгсөн. Аав та би хайртай гэж дуусаа. Авийнхаа үр дээр хүүхэд бүхээ. Ач жаргалтай байдаг гэж дуусаа. Ээжтэй би дуудулж өгсөн. Ээжтэй би хайртай гэж дуусаа. Ээжийнхээ үр дээр хүүхэд бүхээ. Ингэж жаргалтай байдаг гэж дуусаа.
Яа баяр үргэ? Яа баяр үргэ? За, одоо шүлгээн шарэ. Бурантай жихэр, бомбай жарагцан, жимэстэй жихэр, зэлцэн жарагцан, шүүрээ давж болохгүй гэсэн анхны шүлгээ үншлаа. Дахиад нь үншлаа, аруудаа үншлаа, хатах жихэрдээ бодлоо. Уи олон найзуудаа чихрээрээ би дайрлаа. Өвөө эмээ хоёроо би шүлгээрээ би дайрлаа. Яа баяр үргэ? Яа баяр үргэ? За, одоо энэ гэр бүлийнхнийгээ танилцуулаарай. Манай аавын Булган Батар гэдэг манай ээжийн Батмаа гэдэг манай дүүгийн Батулаг гэдэг манай дүү нэг настай. Намайг Ану Үжин гэдэг. За тэгвэл одоо харин хайртай дутны хүмүүстэй мэдчилгээд биш үү дээ? Аав ээжтэй хайртай шүү. Өвөө эмээтэй хайртай шүү. Дүүтэй хайртай шүү. Хайртай дутныхан хүмүүс бүгдээрээ сонсоод зөндөөг барилж байгаа хэрэг нэ заая. Тэгвэл яах вэ? Одоо харин нэг гурав толгоо нүдэнэ штэ. Нэг гоёр гоо. Манай найз зөв бэлэг гарч ир. Аби даби дүүгүй бом. Баангад өнөөдөр манай проект арилсан гээд OFG Family компани ахагчнараас нь тоглоомтой чихэр бэлгэж байгаа шүү. Мобикоми ахагчнараас нь чамд зориулаад аав ээжтэйгээ үнгүй ярьдаг Старсын дугаарыг бэлгэнд өгч байгаа шүү заая. За. А бас дээрэс нь Артстай бамбар зэрбийг бэлгэлж байна. Манай нэвтрүүлэгт оролцсон баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Бамбар цайртай. Үнхээр гоё надад дахиад цэвэр арцтай. Бамбар зэрмэг. Ястар сүлжилгэнд бүртгүүлчихлээ. А тэр нь яа дэ? 14 нас хүртлээ аав ээждэг үнгүй ярих юм байна лээ. Тийм байд юм уу? Мобиком байш дээ. Нэг, хоёр, гурав. Намайг нэ за. Хойдо танилцъя. Ямаа марна атуу үнгүй тэгдэг. Намайг бамбар гэдэг. Бонго мишэд мажиг гурав найзтай. Ямар нэрс үзүүлэх гэж байгаа вэ? Дүү шүлэг амжиг. Аа тэгвэл найз энэ чамд амжилт хүсье. Арттай, цацрагантай, бамбар заримгийг бэлгэж байна. Баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. Заманы нэ цаа. Сэмбэ. За танилцъя чамаг ин гэдэг вэ? Эмээ манан бат өнхөө гэдэг би 4 настай. За. Өнөөдөр гурван найзтай ямар аяас үзүүлэх вэ? Дүү шүлэг амсаг. За тэгвэл ихлэ дуугаа дуулаарай. Боор алан бомбог. Дуруу тишээ өнгөдөг. Дандаа ямэ. Үлүүд чамайг авдаа хэлэндэ. Нүрээ бутгүй охтуудын. Нэрэн хилээ. Нүгөөчээ. Нүхсэн зүгээ үзүүлээчээ. Зүсэнгийн найзур болгоё. Ямар юм бэ? За дээр шүлэн шарэ. Тэгэх мөстөөр сан хүрэг жавхтай авал хөөгд бидний хүлээдэг үз. Хүртэн гисгүй хүртэг үз. Чанг чангаа гөрлөдөг үз. Сагаан шүрэ дэшдэг үз.
ус алан дээр тоглохгүй бол мөнгөн өвгөн хотлох гомчин задаа. Уул тэгээ эхэлж хул үхлийн мөрөөдөж сүрд болно да. За баярлалаа. За, одоо энэ унсгай талгаараа. Бүсн үнгэ түрвэ. Юу? Бүсн үнгэ түрвэ. Ха? Сар. Зүб байна. Хон хон дүртэй холнаа дээрээ дэгэ түрвэ. Маха? Зүб байна. Дүндгүрүүн түн жаттэй түрвэ. Сара. Зүб байна. Уулуурын хон могол түрвэ. Мөн үү? Биш. Нус? Зүб байна. За, өөр? Өөр байхгүй. За, онцлог таалагсан баярлаа. Одоо нэг гэр бүлийнхээ танилцуулаарай. Аав ээж дайтай шүү, үү эмээ дайтай шүү, хоёр дүр дайтай шүү. Харин гэр бүлийнхээ сонсоо зөндөөг барьж байгаа хаана за заа юу? Одоо харин гэр бүлийнхээ танилцуулаарай. Аав ээж нь хэн гэдэг вэ? Манай мармартд манай ээж амар жаргалтай дүү. Манай дүүг чингүүт гэдэг, манай дүүг тас дүүс гэдэг. За баярлаа. Одоо энэ нэг гурав толохоор яг тавла. Нутэн. Яг зөв чангаар нь шүтээ. Нэг гарвал. Манай нэг зүрх бид гарч ир. А би та би дүүг ипо. За ингээд манай хөтлөлт оролцсон гээд Овчи Family компани ахагч нараас тоглоомтой чихэр бэлгэлж байгаа шүү. Мобикоми ахагч нараас чамд зориулаад аав ээжтэйгээ үнгүй ярддаг Star City дугаарыг бэлгэлж өгч байгаа шүү заяа. Аарцтай жисрэгнтэй бамбар заримыг бэлгэлж байна. За ингээд манай хөтлөлт оролцсон баярлаа. Баяртай. Баяртай. Бамбар цайртай. Үнхээр гоё надад дахиад цэвэр арцтай. Бамбар зэрмэг. Нөхөр бит хоёр өнөөдөр хүүхдүүдээ ястар сүлжилгэнд бүртгүүлж эхлэв. А тэр нь яа дэ? 14 нас хүртэл аав ээждгээ үнгүй ярих юм байна лээ. Тийм байд юм уу? Мобиком байж дээ. Амар нэг та хоёлоо танилцъя. Ха намайг уучрал гэдэг. Намайг ичэд гэдэг. За байж гараа. Замбаруу нэт. Хоёлаа танилцъя. Сайн намайг мичэд гэдэг. Намайг бамбар гэдэг. Бонг мишэл можих гурван найз та. Ямар авьяас үзүүлэхээр ирсэн бэ? Дуу, хоёр дуу, нэг шүлэг, таван онсог, бүжиг. За, тэгвэл найз нь чамд амжилт хүсэл. Ааттай, чатаргантай бамбар заримгийг бэлгэлж байна. Амжилт хүсье. За баяртай. За сайн байна уу заа? Сайн. Танилцъя чамаг мэдэг вэ? Намайг мичэд гэдэг. За мичэд хэдэн настай? 5 настай. За тэгвэл өнөөдөр 3 настай бэлдэж ирсэн дуугаа дуулаарай. Улаан бүртээ тэмээгээ хуранаа гэсэн чи яалаадаа Улаан хүрмийн цах дээр уснаа гэсэн чи яалаадаа Яалаадаа, яалаадаа, яалаадаа Хараа бүртээ тэмээгээ хуранаа гэсэн чи яалаадаа Хатуудуудны цах дээр уснаа гэсэн чи яалаадаа Яалаадаа, яалаадаа, яалаадаа Хүрэн бүртээ тэмээгээ хуранаа гэсэн чи яалаадаа Яалаадаа, яалаадаа, яалаадаа Ямар үргэ? Ямар үргэ? За, одоо харин шүлгээ ашиг. За, тэгье.
Дээл гэдэг дэндүү сайхан дэлхий товрох хутас юм. Дэлээ түтгэ дэр болдог, нөмрөө дутхад хүнжил болдог, дэвсээ суухад албаг болдог, өмсөөд гарахад гоёл болдог. Эцэн Чингис хаан минь дээл бүсээр гойсон, энэ чансан Сухбаатар минь дээл бүсээр гойсон, Эжийн наам минь дээл өмсөж өссөн, энэ биш чинь дээл өмсөж өссөн. Аавын минь дээл дас бурал насны өнөртэй, ээжийн минь дээл цагаан өрөө сүүний өнөртэй, дүүгийн минь дээл өсөг байгаа сүүний өнөртэй. Сябай! Одоо хэрэг ямар байсан зөвлөхөө? Анхлах талхан. За анхлах талхараа. Уулын орой дээрээ саяр могоо оруулна. Мөн үү? За. За, өөрөө жагаагаа юу? За, таалгаарай. Бүтэн хүн бүсээ бүсэл чаддаггүй. Тэр вэ? Гэр, гэрийн бүслөөр. За, өөр. За, таалгаарай нэ за. Ааха дуудаа хамтаа дээрээ тэгээд тэр вэ? Наха! Супер. За дараа гэхэн? Захгүй. За манай найз чинь онцгой таалагдсан, дуугаад болцсон, шүлгээ унш зөөр авайс байгаа юу? Ага. Ямар авайс зөөлгөлээ? Бүжиг. За тэгвэл одоо бүжгийн сонирхай тийм ээ? За тэгье. Манайчиг отгон дул гэдэг, манай ахыг төвшин гэдэг, манай дүүг тамир гэдэг. За тэгвэл гэр бүлийнхэн дээр мэнчилгээ дэвшүүлээрэ. Аав ээжтэй хайртай шүү, өвөө эмээтэй хайртай шүү, ах эгчтэй хайртай шүү, дүүтэй хайртай шүү. Хайртай гэр бүлийнхэн сонсоо зөндөөх барьж байгаа хаа нэзээ заяа. Одоо хэр нэмэг гурав толхоор нүдэ хэрэгтэй. Нэг гөргөрө. Манай найз зүрд бэлэг гарч ир. Аав би та би дүүгийн бо. Эсэ. Авиас логчод нэвтрүүлэгт оролцсон баярлалаа нэ за баяр та. Баяр та. Илүү гоёнд, илүү шинэч. Аз жаргалын амт. Айс маркийн бүтээгдэхүүн.